met Dan Christen. Шалталсан өглөө бүр ирсэрэх амир хүчтэй адууд нь э чанга хоёр том тухай ирж байна за тийм манай сургал амир гоё том манай багш их бүр хипом номжин сара хоёрын нүдэн том эсвэл хамт үзи нүр царай ном хичээдээ сэргийн байя бүм бүхнээ сэтгэн сурья хуцаа ялхгүй байя Тэр бол хоёр хаан байна олжир Тэр хоёр төгөлж байна топчи Бороо орхор манай ах эморор Эморон гихчэр юу юм бол Ээ чаваас мэддгүү мө Дурлаад дарын сонцэрэгээр Дээд ингэс яонаг баатра Дотааги ирсэ зос бо Дурсан скин, дуусан скин Дурсын цэхэг нь хүүхдүүд харсан гин Хичээдээ сэргийн байя Бүм бүхнээ сэтгэн сурья Хуцаа ялхгүй байя Яг тийм. Тэр хичээлдээ сайн өгөх юм чи. Миний тоог бодож өгнө штт. Харин чамаг тэр ээлсээ тоох юм уу? Тоон штт. Хичээлдээ сайн амжи. Том зурга толгой дан хэлсэн.